Туршилтаар температурын өөрчлөлт хэрхэн явагдаж байгааг судалж үзье. За туршилтанд хэрэглэгдэх багаж оруулжуудыг энэ дээр тавьсан байна. Үүнд шингэрүүлсэн бүхрийн хүчил, магний нунтаг, шиглэн аяга, төмөр халбаг, термометр. За эдгээр багажийг ашиглаж урал явуулах нь. За 50 мл бүхрийн хүчлийг шиглэн аяганд хэмжиж авна. Шиглэн аяганд дах бүхрийн хүчлийн температурыг термометрээр хэмжинэ. Эхний температур. За хэмжиж авсан 50 мл бүхрийн хүчил дээрээ 1 төмөр халбаг, магний нунтаг нэмнэ. За ямар хувирдал явагдахыг сайтар ажиглаарай. Туршилт явагдаж дуусны дараах температурыг мөн термометрээр хэмжинэ. За урал явагдаж дуусны дараа температурыг хэмжиж сайтар тэмдэглээрэй. За ингээд температурын өөрчлөлт хэрхэн явагдсныг судалж үзье.